сонирхын мөнд үзэгчдэд та бүхэнд амралтын өдрийн сайхан өглөөний мэндийг хүргэе. Кофе цай нэвтрүүлэх шин дугаар шин зочинтой эхэлж байна. За өнөөдөр бид бүхэн амьдралын ухаан хэмээх тодтолтой фингшүгийн талаар та бүхэнд мэдээлэл хүргэхээр Азийн фингшүг холбооны тэргүүн хишиж амралтыг үрсэн байна. За танд энэ өглөөний мэндийг хүргэе. Баярлалаа. Та бүхэнд энэ өглөөний ямар амгалан гайлтгай. За маш их баярлалаа. Тэгэхээр түр би хэллээ л дээ амьдралын ухаан хэмээх тодтолтой байх гэдэг тийм. Энэ бол Монголд бас энэ фингшүг салбар үүсээд бас нэлээдгүй олон жилийн үтсэн байна. Тэгээ бас үзэгчдэд таа ер нь фингшүү гэдэг нь яг юу юм бэ гэдгийг бас тайлбарлаж яриагаа эхлүүлээ. Одоо нэг фингшүү юу юм гэхээр ингээ ярахаар айгүй том том олон агуулгатай. Тэгэхээр ерөөсөө энэ байгаль дэлхийтэйгээ зөв харьцаж эрүүл инк утуудаан ажиглалтаа амьдрах ухаан гэж хэлэх юм уу да. Одоо Монгол талаар зэрэг эртээр үйсэн фингшүү гэдэг үг болохоор 2003 онд анх орж ирсэн. 2002 онд анх орж ирсэн. Тэгэл тэрнээс эхлээл үүдэлтэй ч гэдэг юм уу те. Тэгтэл фин гэдэг нь салхи шүй гэдэг нь тэгээд ус салхи гэсэн үг л дээ орчуулбал. Тийм тэгэл одоо орчин цагтаг амьдарч зөв зохистой амьдарч одоо нөгөө байр байранда яаж амьдрах вэ? Эхнэр хүрийн хоорондох цохилтлого нь ямар байна те? Өөр хүмүүсд нь одоо мундаг онц сурлахтан байх уу? Ажилда амжилттай байх уу? Ирээлэнгөх үгээд маш олон зүйлийг агуулдаг учраас фингшүүг нь яг тодорхой тодтгол нь бол ус салхитэйг нь сайхан амьдрах тухай. Яг зарим хүний хувьд фингшүүг одоо нэг шашин тал руугаа холбож үзэх гэдэг юм билий. Энэ бол ямар тийм шашин? Ямар нэг шашин бол биш шүү дээ. Тэгээд дэлхийн одоо бүр англ төрөл эргэлж ийн Америк англ тарчсан тийм. Манай багшийн ном маань одоо бүр Америкт 1997 онд бестселлер болж исэн. А Монголд бол анхудаа 2002 онд анх орж ирсэн тий. Тэгээд манай Азиф би бол фингшүү судлаад 22 дахь жил рүү гараад явж. За 20 гаруй жил бас яг Монгол төмөнд дэлгэрсэн байна. Тэгэхээр ер нь л төлөвлөгөөг бас нэг жилээр хардаг уу, гурван жилээр хардаг уу, таван жилээр хардаг уу? Ямар гоё юм асуусан баярлалаа. Тэгэхээр энэ жилийн одоо таны болоо таны баг хамт олонны хувьд ямар төлөвлөгөөтэй байна? Төлөвлөгөө гэхэр нөгөө бид нар одоо энэ орон зайн од гарагсын нөлөөндөр амьдарч байна. Гар одоо чинь энэ 100 айгүй хүйэр боллоо тий. Дэлхийн нэтэр одоо дайндаа жих самуутай жил болж байна ч гэдэг юм уу тий. 20 онд одоо коронавирус дэлхийн нэтийг тахалтал гэрлээ ч гэдэг юм. Энэ бүхэнтэй яаж одоо тухай 12 жил хэд одоо чинь энэ жил 4 ногоо мингтэй туул ажил фингшүүгээр болохоор зэрэг нисэгч од гэж ярьдаг. Тэр маань 4-ийн тоо голдод ирэхэд зэрэг ойтон сурагчдад айгуу тийм нээлттэй жил гэсэн үг энэ жил. Энэ жилийн хувьд уу? Энэ жилийн хувьд бол тэгээд хамаг одоо хүч чармаалтаа гаргаж маш амжилттай байх тухай гэж хэлдэг юм уу. Тэгээд фингшүүгийн төлөвгөө гэхээр одоо 12 сард Малайзад экстраваганза багш том хурал юу болно. Тэгээд тэрнийхээ юугаа захиалцсан байгаа. Хилээдээ захиалцсан. Өөр чинь бас миний найр урсангуу одоо телевизээр гарна гэх. Тэгээд нөгөө юу яасан багшийн ашгүй гоё номнууд гарчээ. Тэрийгээ бас захиалчлаа. Гэхмэчлэнгээр одоо бид нар бол ерөнхийдөө бас нэг хүмүүстэй оо явц хүрээнд л оо 20 оноос хойш би ерөөсө телевизээр гарсангүй. А тэгтэл нэг хүмүүс бас нэг ингэдэг байнга гарч ивэл их зүгээр юм бэ. Яг гоо сошиалар бол айгуу сайн мэдээлэл хүрээд идэг. Хүрээд идэг. А гэтэл нэг бас мэдхгүй хүмүүс өндөл идэх юм бэ. Тэгээд фингшүү гэж юу юм бэ гээд. Тэгээд сайн нэг хоёр өдөр нэвтрүүлэг гарлаа штэ. Их цөөхөн хүрээний хүмүүс ирж нэг бас тэгтээ бас тантай бүр уулзъя гэж бодож айгүйх бодож байсан. Тэгээд одоо л цаг нь ирсэн юм шиг байна. Тэгээд маш гоё байна. Би одоо нэг юм үсчний газар түрээслэх давтан чинь нөгөө ашиг олон жоохон тийм байна. Хаалганыхаа хөлийнхэн гişгүрийг ямар өнгөтэй хөө та хідэн гурстай хонгоц зүйлэх үуч гэдэг юм уу тэгээд хүмүүс бас мэдхийн үед бол багсах мэдээлж байна. А гэхдээ бас бүр өшөө одоо энэ фингшүү цаглбар гэдэг одоо 20 10 хэдэн жил 13 4 жил рүүгээ хийж ин л да Монголоор. Тэгэ энийг ингээ харахаар нөгөө зарим хүмүүс ингээ нэг бүгд ингээ нэг дор батцчихсан ингээ сар сараар нэг ажилла төлөвлөгөөд гоё юм чинь юу яадаг вүлээ гэтэл энэ фингшүүг миний цаглуур дээр яадаг гэхгүй яа тий. Тэгэхээр одоо энэ 10 сарын 15-нд одоо маргааш штэ. Шинэ нэгэн гарах чинь өнөөдөр энэ дахиад сарын сүүлийн өдөр. Тий. Нэг цаг амьдтай сар бишээ. Тий нэг цаг амьдтай сар дуусчихэ. Аа маргааш л зэрэг одоо намрын тунд нохосор гарах чинь дахиад нохо тийм адаг нохосор гарах гэж байгаа. Энэ маань 9 улаан мэгтэй сар гарч иж байгаа. Тэгэхээр 9 улаан мэгтэй хүмүүс жоохон бие хаа нүтэх гэдэж магадгүй. Тэрнээс яаж өдөрсөн асуулаа тийм. Тэгээд 9 улаан мэгтэнүүд энэ жилийн турш одоо ажил төрөлд нэг хэмэр мэн голсон жилч гэдэг юм ингээд фингшээр хараа бас давхар мэнг яриад тийм зурхаатайгаа бас хавсруулаад явхаар ерөнхийдөө хавсарч явснараа маш айгүй амжилттай хүрч байгаа. Маш олон хүмүүст хүрч байгаа.
тэрийг анхааруулдаад хэлчихэр өө юм нарийн ч гэдэг юм уу. А нэг цагаан мэгтэйг одоо чинь энэ жил болохоор туулаж ил штэ. Тэгэхээр ямар ч элтэнгүүд онцгой одоо анхаарал болгоомжтой байх жилүүдэй гэхээр эсцэлд өртөх магадaltaй жилүүд нь болохоор одоо туулаж ил тийм ээ. Туулаж жилийн эсрэг нь болохоор юу гэдэг дахиж ил үүдэг. Тэгэхээр туулаа дахинууд нэг цагаан мэгтэй туулаа дахинууд гэдэг юм штэ. Тий. А тэгэд юу эсрэг жил нөгөө бас эсрэг жил нь болохоор хулгана морь хоёр үүд гэсэн үг. Тэгэхээр энэ 4 1 7 гэсэн мэгтэй хүмүүсийнх нь туулаа морь дахиад хулгам дөрүүдэд байх юм шиг. 60 оны хулганд гэхэд одоо 4 ногоо мэгтэйдэг ч юм уу тий. Тэгэл 72 оны хулганд болохоор нэг цагаан мэгтэйдэг ч юм уу ингээл явчихна. Тэгэхээр одоо тэдгээр хүмүүс бас одоо ингээ анхааралтай байх. 84 оны юу хулгантай гэдэгэд л одоо энэ жил амнаас нь жоохон аюултай жил үүдэг ч юм уу тий. 11 оны туулаач гэдэг юм ингээд. Тэгэхээр нөгөө монголчууд болохоор нөгөө мэнх болцноо л айгүйх ярих гэдэг байдаг. Гэтэл тэнгшүү болохоор одоо энэ тайсуу гэдэг би тайсугаа гарахаа мартчихэд нөгөө одоо хамгаалтын зэмсгнүүд яаж хамгаалахгүй гэдэг юм уу? Одоо чинь энэ алтан модыг одоо та бүхэнд ийм дэлхийн фэнгшүүгээс Сингапураас авчирдаг энэ гоё бүтээгтүүнүүдэд авчирхтаа нөгөө танилцуулахдаа энэ нэгдүгээр таатай байна. Хоёрдугаар болохоор нөгөө маш үнэтэй дэг доллараар байдаг. Тэгээд би одоо багштайгаа гуйсан одоо манай монголчууд минь багш минь одоо тусгай үнээр special price-аар бидэрт өгөөч гэж. Тийм тэгээд энэ нандин ховр одоо чинь яаж хамгаалах уу гэдэгт л энэ үхрийг болоход зэрэг урд зүгтээ тавинч гэдэг юм. Инжил болоод ялтын од маань урд зүгтээр барилж байгаа. Одоо бисээ нэг танаа савдал дээр сухтаа би энтэн сух аль би энэ луужангаар зүгчгийг харж байгаа сууя гэдэг өөрөө амжилттай зүг рүү харуулж байгаа аахгүй гих чинь. А тэгээд энэ жил зүүн талдаа унтлахны өрөөт хүмүүс ялангуяа настай хүмүүс гэдэг юм уу жоохон бие хаа нүвддэг хүмүүсэл зүүн өрөөнд болж үлдэхтэй унтаарай. Тий. Яг гэвэл нөгөө өвчнээ од 2 гэсэн тоо зүүн зүгтэр барилж байгаа ч гэсэн. Тий. Би ингээд тэгээд нөгөө одоо чинь саяны 4 жил үү те туулаа дахиад хулгана мориуд болохоор зэрэг дээр тайсус сахиусыг бид авчиж чаддаг юм уу? 28 хомзулт гэдэг юм жижиг фингшүүгээр бол тийм зэмсгийн хамгаалт юмнуудаа бид авч авах. Цүнхнийхээ хажууд хийчихэд явчихдаг. Тэгж хамгаалал нь тэгээд гэр орондоо болохоор зөв юмнуудаа зөв газараа байрлуулад одоо хэрцаан гэлтэхэд зүүн хой зүг дээр энэ жил хулгаад юм. Зүүн хойноос харсан халахтай айлууд бол жоохон албан газар руу жоохон асуудалтай тий. Тэгэхээр тэндээ хэрцаан тавьмж гэдэг юм уу тий. А энэ Тэнгэрийн гурван хамгаалагчлал зэрэг энэ жил баруун зүг сайн од байгаа ч гэсэн нөгөө зүүн зүг дээр нөгөө туулаа жил мэн эзэн жил шүү дээ. Тэгэхээр эсрэг талд нөгөө генерал нагийн гурван хорлын зүг байхгүй. Тэгээ тэрийг яаж хамгаалах уу гэхээр нь Тэнгэрийн гурван хамгаалагч тавьмж гэдэг юм ингээд фингшүүд эдэнтэй ингээд юм гоё бэлгэдлийнхаа амьсудаар тавьж өгдөг. Би харин зэмсэг талаас нь тавьс бүрэг дэлгэрүүлж асуух гээд байна л та. Одоо энд нийтдээ 4 5 6 төрлийн зэмсэг байгаа гэдэг. Тэгээ ер нь бол маш олон зүйл байгаа гэдэг. Маш олон зүйл байна. Дэлгэрүүдтэй тарай яг салбарууд дээр очихоор бүгд өөр өөр юм бэлгэдэлтэй байдаг. Энэ жил бол яг эдгээр зэмсгүүд нь хамгийн голлох бэлгэдлүүд нь юм уу? Заримуд нь багтахгүй, даахгүй очихгүй. Тэгээд гол гол маш ховор нэнтэн гоё юмнуудаа олж ирсэнтэй айгүй таатайгаа. Тэгээл одоо луу гэдэгт бол нөгөө тэнгэрийн луу маш хүчрэхэг амтан. Одоо утахгүй луу жил гарах чинь. 9-р ирэн рүү шилжих гэж байгаа. Тэг 9-р ирэн дээр бол луу жилдээс ерөнхийдөө эхэлдэг. Тэгээл одоо 2004-с 24 оны хооронд бол одоо 8-р үеинд дэсэн 8-р үе маань болохоор шороо махдын үе гэл ингээд фикшн талаар ярихаар айгүйх юм байгаа. Тэг 9-р үе рүү шилжих. Одоо чинь шороо махд илүү дамбална гэх яах вэ гэхээр нөгөө уул уурхай барилга одоо дэлхийн нийтэр одоо манай Улаанбаатар тоо томшгүй олон хотхнууд баригдсан. Нөгөө цементэн ч өнгөл баригдаад байгаа шүү дээ. Тэгэхээр энэ үйл хөдөлгөөнгүүд бол асар их эрчимтэй хөгжсөн 8-р үе дээр. А 9-р үед болохоор зэрэг эсрэгээр юу хөгжиж эхэлнэ? Одоо компьютер entertainment одоо та нарын сэтгүүлч телевиз аа соёл урлагийн технологийн 900 болон мэдээлэл технологи бүр маш эрчтэй хүч авч ирсэн. Тэгээд анагаах ухаан төртол одоо хиймэл оюун ухаан гарч ирснээрээ одоо хаалгаа хийхдээ тий одоо хавдар янз бүрийн юмнууд гарахэд тэр хаалгыг зөвхөн одоо хиймэл оюун ухаанаар роботууд одоо ингэж дэлхийн нийтэд их тарж ирэх юм билээ. Энэ нь ч бас 2044 оны хооронд бол маш хүчтэй гарч ирнэ. Тэгээд хойд хоош харсан хаалгатай айл бол ур зүг рүү харсан хаалттай айл альбан газрууд маш хүчтэй асар их амжилттай төрх. Аа тийм тэгээд жоохон хүмүүс их жоохон ууртай догшин дуулж магадгүй тэгэхээр өөртөө айгуу сайн зөөлн дарч
дотроо ингээд нэг хэлэж байгаа юмнуудаа жоохон бодож байгаа л тэ нэг дотроо гурав толцоод хариултчих гэдэг юм. Тэгэхгүй би тэгсэн ингээд ахаргүй тэ. Хүчлэнгээр маш сонирхолтой үеэр рүү шилжиж байгаа. Тэгээд тэр болгоны судалж байгаа төлөвгүй болохоор одоо ингээд сургалтандаа суугаад тэгээд одоо юм аа ягаал хүмүүстэй нөгөө юмудаа тараагаал тэ. Одоо ингээд шүү тэгээд шүү гэл зөвлөгөөтэй сай өгч эхэлж байгаа та. Миний бол одоо жишээлбэл фингшүүд анх танилцсан хэр бид нэг 10 үедтэй л өсвөр насны охин багтаа танилцчихлаа. Тэгээд тухайн үед манай эйж фингшүүд маш итгэвтэй байсан. Амжилтын одоо болог энд байна. Хичээл намаа энд тавьхтай. Хичээлээ хийхдээ даалгарааг дээшээ харж хийх ёстой ч гэдэг юм үү. Эний хувь хүний нөгөө нэг одоо юм зөвлөгөөтэй асуулаа. Хувь хүний алтан байгуулах гэх ингээд тус тустай байд юм билээ. Хамгийн ихэнд бол хувь хүний яг насны туршид зөвлөгөө гэдэг юм. Одоо хүмүүс ингэж асуудаг л да. Би одоо 87 оны галт тулаж жилтэй одоо тэгээд энэ жил одоо анхааралтай байх хэрэгтэй би хэлчихлээ шүү дээ. А гэтэл одоо би ямар өнгийн цүнх барих уу? Ямар өнгийн хувцас өсгөх гэдэг юм уу? Тэгэл одоо ямар хувцас одоо хоёул энэ жил өнөөдөр хар хувцас өсгөх шүү дээ. Энэ маань ус гэсэн. Аа за. Тий, ус. Туула маань өөрөө яг амин бол модон амт таахгүй. Бар туула доторх амин мод. А энэ жил 2-3 гэдэг нэг 2-3-аар төгсөн жил нь усан жил гэдэг. Тэгэхээр ус ч юм одоо услан ч гэдэг юм уу. Тэгэхээр хар хувцас аягүй сайн байхгүй юу? Аа за. А гэтэл тэрийг болохоор нөгөө одоо шууд хэлэх боломжгүй. Ягаад гэвэл нөгөө он сар өдөр цагийн одоо хүмүүс орон хувийн зөвлөгөө авах юм бол төрсөн он сар өдөр цаг. Тэгээд цагаа мэдхгүй бол өглөө төрсөн юм уу, орой төрсөн юм уу? Баримжаачдаг шүү дээ. Өөрөнд нэг баримжаалсан тийм одоо хулгам цаг гэхэд одоо 23:00-аас 1:40 гэдэг юм тийм үү? Тэрүүгээр авчиж бас болно гэсэн. Аа тэгээд тэрийг ийм тусгай компьютерт хийхэд зэрэг одоо 120 эд нас хүртэл тухайн үний 10 жилийн ягаад. За энэ дээр ийм юм дээр тарах юм биш үү? Ийм өнгийн хуцсан дөрмсөл амжилт гаргаж шүү цүнх дөрөвч би энэ дээр барьдаг хуц гэд. Аа тэр ихтгэл бол одоо тухайн хуу ялангуяа 10 жилийн хүүхдүүд болохоор зэрэг нэг ачаал намаг ээж тэгдэг загнад гэдэг чинь шүү дээ. Тэгэхээр зэрэг нэг тухайн хүүхдүүдийг ер нь хүүхдч гэлтгүү том хүн яг өөрхөө ээлтийн өнгийнхаа хувцсны одоо энэ хүн гэхэд л одоо маш юм яриатай энэ шар нь болохоор зэрэг одоо айгуу сайн харилцаа холбоон дээр айгуу мундаг. Би яг юм баггүй. Миний одоо нэг нэг ээлтийн өнг маш шар өнг. Ээлтэн биш, ээлтэн биш. Энэ нэг харилцаа алба. Ноон оюухан ч гэдэг юм уу, тийм улаан ажлын бүтэмж цинкэр нь юу гэл эд байлаг ягаан эрх мэдэл гэдэг. Тэгээ энэ нь айлууд авангаснаар нөгөө тухайн хүмүүс ээлтэн мэрэгчлээ сонгож аваад юм аа хийвэл илүү амжилттай. А гэтэл ээлтэн юм аа сонгож аваагүй байсан ч гэсэн одоо энэ дэр ингээл хувцсны өнгөчсөн биш ноон лаврын мод усыг хэрэглэж ил. Тэгээ энэ хувцаа хэрэглээд явчих юм бол одоо шалгалт хоёр хүн одоо хоёул нэг албан газарч ажилд орох гэж шалгалт. Ээлтэн нөгөө зурлагын хэлх зөвлөгөөг авсан хүн байна. Ээлтэн юм өмсөд олчхор л амжилтанд одоо шалгараад орчно л гэсэн санаа. А тэгээд бид нар өшөө дээрээс нь хөгжүүлээд нөгөө тооны аргын тал бидгийн тал руу одоо оюун хааны чадах ямарын амжилт дадсан хэрэг нэ юун дээр илүү юудгийн яаж ямар шинжийн хүн одоо чинь ингээл нэг бүрэг хүн бидэг чи дуурч өгдөггүй чи дуурад өгч гэдэг. Тэр нь энэ юун дээр нөөр ингээл хилэт бичээд өгчтэй. Тэгээд ээлтийн мэрэгжил бизнес одоо бүх юм байна. Тэр ихтгэл одоо бас нөгөө бас нэг хід шашин бүх юм хаалттай тэгээд нөгөө гэрэлэлт хайр дурлал мандахгүй гэрүүл болдог. Тэгээд одоо гэрүүл салт одоо ингээл мэдээгээр харахад аюух гарч ирж байна шүү дээ. Тэгээд хүүхдүүд нь өнчрөл янз бүр болоо. Тэгтэл нөгөө энэ фингшүүгээр болохоор ямар онд төрсөн хүнтэй суул гэрүүл болоод аюу амжилттай байх уу? Сайхан амьдрах уу? Эрүүл ах уу? Үр хүүхэд нь сайхан байх уу гэд ийм олон 5-6 нүүр хуц хуц биш нүүрл гэж хэлээ. Тэр их машин юм уу гараад ирчихдээ гэдэг. Яг үнэлжсэн гэхдээ айгүй аюулгүй. Шар гэдэг өнг надад айгүй тод үлдсэн. Юу нэ шар өнг надад ээлтэй юм байна шүү гэдэг зүйл маань өнөө тод үлдсэн байна тэдгээрээс. Шар өнг чи одоо чингэл одоо ингээл 10-20 жилийн юм 10 жилийн өмнө авсан байлээ гэхэд нөгөө нас насаараа өнгөө хараад явчихна. Энд дээр нөгөө битсэн өнг чинь энэ тухайн насан дээр нь хорчвол хориглоно. Тэгээ нөгөө эсрэг хөнгө эсрэг шин энэ төр хоёр дахь хөнгө нь болох нь болохгүй үгээ. Тэгээд хэрвээ хоёулын нь харьцуул энэ дээр бичсэн хөнгүүдээр л 10 насаар нэгэд өөрчлөлтөө явах нь шүү дээ. Тий 10 жил дээр гээд энэ хувийн үнийн зүйл нь бол насан туршаа нэг л гаргуулна. Байн байн гаргуулаад байх шаардлагагүй. А яах вэ зүгээр нөгөө жил жилд одоо энэ жил ямар байх вэ? Туулаа жил ямар байх вэ? Луу жил ямар байх вэ гэдг нь сүлийн хууц нь бол нэмж гаргуулаад ийж болно. Тэгээ. Би хувийн зурлаг бол ийм гоё. Тий, аюу сайн сонирхолтой. Маш сонирхолтой. Тий. Одоо үүндээ аюу гоё асуулаа баярлалаа. Баярлалаа.
10 байр дээр бас бид нар одоо худалдаж авч байгаа амнасаараа амьдрах зүйл дээр бас айгүй фэншуй дээр очиж зөвлөгөө авдаг. 10 байр алган албан байгууллагын зөвлөгөөний үг байдаг бол. Тэгэхээр нөгөө түрүүний ярьдгаар бас л нөгөө ээлтэй зүгрэг хар цун ч гэдэг юм уу галт гооны байрлал тий. Блит одоо угаалт блитгээ ингэ зэрэгцүүлээд тавьчихар гал усаа ирэх байхгүй. Аа гал усаа ирэхсэн. Тэгээд дээрэс нь нөгөө плитик пэйч энэ төр болохоор зэрэг нөгөө ертөнцийн зүгээр баруун хойд зүгт баруун болон баруун хойд зүгт болж өгөл барилгүй л маш сайн. Тэгээд өрөөнд дотроо дахиад зүг гаргаж болно. Одоо галт гоо дотор гэдэг. Аа нийт байрны ерөнхийдөө баруун урд юм уу төв юм уу зүүн хойд галт гоо байвал айгүй сайн. Аа бас давхар одоо ингээл энэ нөгөө шин ирэнгүү солигдоод байна гэдэг. Эхлээд дөрөв үед болохоор нөгөө муу зүг дээр галт гоо гаргавал сайн гинэ. Одоо чинь би зүүн бүлгэн баггүй. Аа за. Аа асуучаар бас тийм юу? За зүгээр 22 байна. Аха. 22 8 цаг үед тэгэхээр 11 сар чиний нөгөө бие минь голлоо шүү. Тэгэхээр зэрэг тэрэн дээр асуугаар заяа. Тий. Жохоо эвгүй нөгөө од гарсан сөрөг сар гарахаа хамгаалахад амархан. Айлт байхгүй ерөөс айлт байхгүй. Нэгдүгээр, хоёрдугаар болохоор нөгөө чи баран бүлгэн байхгүй юу? Ерөнхийдөө цагаан сар л мөнгөлөг машин өнө. Ахаа. Энийг бол л нөгөө хилчиж болно нөгөө шууд нөгөө ондор квад орно. Тэгэхээр чи баруун бүлгэн биш үү? Тэгэхээр чамд 0 нь зүүн талдаа байв л айгуусан. Аа. Гэтэл нөхөр асуучд бас таарсан юм чи. Яг би нэг юм өгөл нөгөө зөвлөгөө өгөх. Тэгээд яг нөгөө нэг кейс дээр бодит кейс дээр жил амрах гэсэн үг. Хоёлаа бас айдлах 22 нэг. Оо дээд дээд. Тэгээд яг ижлэх. Дээд дээд гайхамшигтай. Тэгээд түүхтд ч айгуу сайхан амьдрна. Айгуу мундаг явна, амжилттай явна. Тэгээд хоёр ойлоо ерэн цагаан сар л мөнгөлөг л маш оны заяа. Суудлын бүрээс элсэн шаргал юм шоколад бор хэлгээд өгчүн. Тэгээд тойт ерөөсөө болж өгвөл галтгоогоо болохоор зэрэг нөгөө зүүн хоноо хийж өгвөл тэгээд нөгөө нойлууд нь болохоор зэрэг урагшаа урд хойд зүүн зүү урд гэсэн дөрвөн зүг дээр байлаа гэсэн. Аа, ер нь одоо шинэ нойлн чихтэй хийх. Аа, шинээр худалдаж авахтаа бүр яг мэдчих хэрэгтэй юм шүү дээ. Нэгэнт авцсан одоо тийм нэгэнт аваа тохиулсан байгаа орон байрыг одоо фингшүүдэр очиод зөвлөгөө авах уу? Орон байрны зөвлөгөө гэхээр нөгөө хүмүүс ингэдэг оролт одоо энийг тэн тавираа, тэрийг тэн тавираа гэдээ ингэ яваад байдаг гэж боддог байхгүй. Гэтэл нөгөө компсор зүгч хараад нарийн гаргаж өгдөг. А тэгээд бас нөгөө хов хүний зөвлгөн дээр айгүй олон хутс юм гардаг болвол орон байрны зөвлгөө дээр бас нөгөө тухайн гэр бүлийн гишүүдээ одоо юм нэг айлхыг аваад ирчих. Аа. Энэ нэг энэ нөгөө палан зургийг эхлээд зорчиж байгаа. Аа, ингэ. Тэгээ палан зургийг зорчиад энэ дээр одоо энэ зүг дээр 5-3 гэсэн одоо биш үн урд зүг дээр тэр өмнө зүг дээр ямар өнгө абош гэх үгээд ингээд энэ дээр өнгө болон цаслийн юмнуудыг бүгдийг хэлээд өгч. Барьж байгаа юм даа. За тэгээ 3-т нь болохоор энэ дээр нөгөө гэр бүлийнхэн гişүүд хідүүлээ амьдардаг юм тий. Тэр нөгөө эд байлгийн зүг найлын эрүүл мэнд ингээд бүгдийг ингээд нөгөө бичгээр хийгээд өгчдөг байхгүй юу. Тэгэхээр нөгөө хүн нь амар. Тэгээ 100 айлах антахгүй юм гээд. Алуу фингшүү за аадра аадра. За энэ баруун өрөөндөө юм эсвэл шаргал абаа гэдэг. Хойд өрөөндөө цагаан хөнгө абаа гэдэг. Урд зүгтээ ногоо абаа ирэх гэж гэдэг юм амар бүр 100 айлах бүр манай зургийг ушаа сурцсан заяа. Тэгээ энэ бас айгүй олдох хүмүүст нөгөө үр ашгаа өгдөг. Маш гайхамшигтай. А дээрэс нь бас нөгөө шашин биш ч гэсэн нөгөө зурхаатай холбогдоод явцдаг учраас давхар одоо нөгөө тойрыг хилдэг шиг л мэнг дээдэн дээд юм байна нэг юм гэдэг шиг ингээд нөгөө гэр бүлийн бүх хүмүүсийн хэлж өгөө за эхнэр хүрийн хоорондын бэрийн зурхаа гэдэг нь зурж өгөөд ингээд аягүй олон зөвлөгөө өгчхөөр хүссэн үсээгүй аягүй хурдан амжилттай төр. За тад руу хийсэн зурхаатай холбоо дээрэс нөгөө одоо засал зөвлөгөө гэдэг гэж байна шүү дээ тий. Нууц биш бол зарим нэг домуудаас бид нарт одоо хилж өгч болох уу? Болно шүү дээ. За тэгээд ямар хувь хүний зөвлөгөө гэхээр ерөнхийдөө яаж ирэх үү гэхээр нөгөө тухайн хүн маань нөгөө захиалга өгөл явчихна. Тэгтээ уцаар өгчөл ингээгүй бас яг хувь хүний зөвлөгөөг бол захиалга уцаар өгч болно. Тэгээд дараад нэг хоногийн дараа гарч байгаа тэгэхээр бодоод өгчөн. Орон байны зөвлөгөөд бас цагаар авчихна. Тэгээд цагаа авчиж ирүүл ах зүгээр. А тэгээд орон байны зөвлөгөөдөр айл дээр очих байлцсан. А өмнө очдог байсан. Амар төгжрээ те. Тэгээ баг нэг айлд очиж би ч өөрөө зурга аваад ирээ гэдэг. Халуун зурга очиж тэдэн цаг дэрэн шүү гэдэг. Тэгээ нөгөө онлайн дээр нөгөө юугаар Google юугаар Map-ээр харж байгаа нөгөө айлхын зөвлөгөө гэдэг болсон. А домууд нь болохоор зэрэг бас энэ саяны хэлдэг юм болохоор орон байр хувь хүний зөвлөгөө болохоор зэрэг өдөр болгон ажиллаж байгаа. А за. Тий. А тэрхтээ цаг авчиж тэрнийхээ дагуу юм. А нөгөө дом гэдэг юмнууд нь болохоор тусгай цагаан үртэй бас хийхдээ тусдаа хийх тусдаа хийгдэн тий. Яа тэр нөгөө тусгай орон зай билдэ тэгээд одоо чинь гурван услын дом гэдэг хэд ийм ногоонла хэрэгтэй.
Тэгэл одоо бүгдийн бид нар өөрсдөө бэлтжиждэг. Одоо тусгай хесопийн тас бах хэрэгтэй яг нэ үнэрлэх харагдсан 5 мэтрэхүү дав тухмсар энэ болон бүгд нийлжэж эдрэг хийдэг байхгүй. А тэгээд нөгөө одоо энэ миний нөгөө цаглуур дээр ногоон лата өдөр нь 3 услын дам гэдэг. Одоо энэ 10 сарын 17-нд нөгөө алдарт балчныв дашнымтай өдөр дам эхэлж байгаа юм. Оо за. Тий. Тэгэл 17-нд байх нь вэ гээд юу шиний нэгнээс 15-ны хооронд одоо 28 хүртэл 2-р 4-т хагас өдөр 3 услын дам байна. Тий. За дам ингэ дэлгэрэнгүй яруу. Одоо азын дам гэхээр зэрэг нөгөө тухайн хүн маш их гур усны болохоор яг тоочны гур юм бичнэ. Гур усны. Би одоо нэг тэтгэврээ байртаа орно. Тим албан тушаалтай ажилт орвоор энэ гэдэг юм уу. Маш олон хүмүүс одоо нэг гадагшаа явах гээд нэг виз нь гарахгүй штеп. Тэгээ би ч одоо элчин сайд юм ааша. Айгүй олон хүмүүс визээ гаргаж өгсөн. Миний гур усны даван дарал бичэл нөгөө виз нь гарчдаг. Тэгээ хүү тэгээ би заримдаа тоглоом шоглоом игэлдэхгүй. За чи тэгээд Америкээс над руу гой бэлэг явуулаад Ирландоос бэлэг явуулаад Солонгос орхи нөгөө чи хөхрөө тэгин ухраас тэндэр виз л гарчдсан юм бол тань руу бэлэг явуу. Нөгөө одоо төрөвчсэн айгүйх ирд бэлэг явуулдаа шүү. Нөгөө олон орны виз гарддаг ч юм уу. Тэгээд нөгөө авалгууд айгүйх вэ тэг хүмүүс нөгөө юм алцуулсууд их вэ. Эсвэл зарим нь одоо ингэж нэг байрны цахал ууч нөгөөтг нь ашиглалтанд орж байж гэдэг юм уу тийг хэмчлэнгээр янз янзын хүслэд юм лээ. Тий. Тэр ихтгэл одоо хүүхдтэй болмоор байна гэсэн ч хүсэл байгаад байна шүү дээ. Тэгээд 40 эдтэн хүртэл хүүхд гаргасан 2-3 байна. За нэр нь хэлээд яхад маргач нэг нэр цохор болж байгаа зүгээр. Аз нь болохоор тэгээд 3 үслэд би бас энэ 20-ийн жилийн хугацаанд бас хийж авах хугацаанд нөгөө энэ архитект монголчуудыг алж шүү дээ. Харин. Тий. Тэгэхээр тэр миний бонус маяг юм 3 усл төрн за илүү архинаас гарах хүн байна уу гэд. Тэгээ айгүй олон хүмүүс бичээд хүүшээ нөгөө чинь бүр архиа уха болчихсон. Ямар сони таны оо маш хүчтэй юм байна гэд. Маш олон хүмүүс архинаас гарах чинь гэж 3 услээс гадна нөгөө архинаас гарах хүслээ бичээд тэгээд архинаас олон хүн гарлаа. Энэ бол миний бас чинь хүсэл. А тэгээд би ер нь домнуудаа ихтэй дандаа шинжлэх ухааны айгүй хүчтэй тийм зэмсгүүдийг хэрэглэдэг. Зэмсэг болгон одоо шидэд савал гэн кафес гэд орсын нөгөө эрдэмтдийн гаргасан тэр янз янз энэр гардаг, хайрын энэр эд байлаг гардаг, амжилттай гардаг, эрүүл мэндч гэдэг юм уу тийм юмнуудыг бас давхар хэрэглэдэг. Тэгээд дом дотроо одоо та ингэж гурван шидэд өсөл гэж байна те дом гэж байна. А өөр ямар ямар төрлийн домор байдیں۔ Азийн том гэдгээр нөгөө аз дууддаг. Одоо чинь Аалз гэдэг юм нэг булан тохоч шүлсээр тор нэгтдэг тийм ээ. Тэгэнгүүт нь тэр торн дотор нэгэд хорхоо шавж ирж байна л да тэргүүрэ холдог юм тахгүй. Аалз. Гэтэл миний тэр энэ Азийн дам нь болохоор англичууд ээдэг дам. За. Тэгээд бас л олоолаа цоглорал яг 11 цагтаа эхлэл 1 цаг гээд дуусна. Тэгээд тэрэн дээрээ тусгай юм лан дээрээ хүн зураал одоо хисапын тас швэ лавандрын тасаа өнөртүүлээл тэгээд ингээд тусгай аюу сонь сонь юм хэрэгжж хагаад яа гэдэг энэ нь бол яг тодорхойсон биш ерөнхийдөө их адтай байх юм лээ. Хүслийн дом, Азийн дом. За хөөхтэй болдог дом нь яг нөгөө орон байны зөвлгөн дээрээ чарагдана, давхар бас нөгөө ихтэн нөхрийн хоорондын гэрээний цохон дээр чарагдана. Гуравдугаарт нь болохоор зэрэг нөгөө намайг нөгөө анх Малазийн сургалтанд явхад за багш минь таастаа нэрээ хүүхдтэй болгодог юм олж ирэх нь. Үгүй юу гэж хүүхдтэй болгодог юм байдгийн гэсэн нэрэ байд юм билээ. Багш нэг нэг яасан чинь ингээд багш бидэрт ингээд хичээлээ зачаал нэг бас дэлгүүр дээр энэ тэгдэг ингээд гэсэн чинь энэ хүүхдтэй болгодог гэж би нөгөөтг наваад ингээд суунд авчулсан. Яат ин гэсэн чи хүүхдтэй болох гэж байгаа үсэхгүй гоо би гранд бай би имиш тэгээ. Манай хүмүүс загсан юм гэсэн нэрэ тэр 100 хүүхдийн зургийг тавихаар үнэхээр хүүхдтэй болгодог. Тэгээд хүүхдтэй болгодог юм айгу сони юм билээ. Бас айгу болдог үсэг хүүхдтэй болсон. Тэр нэг бодол биелээ олдог гэдэгт би итгэдэг байхгүй юу? Юу сайн сайхан зүйл бодвол тэр биелээ олж чаддаг гэх. Тэгэхээр яг ингээд дом хийлгэж байгаа хүмүүс өөрөөсөө бас сэтгэл өнөмсөл айгу сайн байх хэрэгтэй байдаг уу? Тий. Эсвэл ингээд хин нэг юм аадаг уу? А туршилт танд зөндөө тийм тааралцсан байх та. Туршилтын байдлаар одоо бүр нөгөө хоёр найз нэг найз юм хтэйг ингээд гурал ингээд чирж ирсэн. Хүчээр. Хүчээр авчихсан. Тэгээд тэгэл ингээл яасан чи за ингээ байртай болд гээ ажилтаа болд ингээл би нөгөө домны уртал бас нэг оршил яриа штэ тэгсэн чи цаа тийм юм гэж юу гэдгийг за яах вэ яах вэ энэ сараачинг ойл тэгсэн ингээл ингээл нөгөө биччихнэ тэгсэн тэр нөгөө чин нэг хүүхдтэй нөхртөгөө гуралд айлын кармарууд хэрэгэлдэг тэг нөхөр нь болохоор юу яадаг гинэ галагч мэрэгчлэл төгссөн тэгэд ажилд орохгүй байгаадсэн чин тэгээ домоо илчээд нэг 2-3 хоногийн дараа утсан дуурал яасан чи хөө ихийн ах нь вэ сайн уу мэн уу
нөгөө мэрэгжил хэвээр байгаа юу хэвээр хэвээр ажилд орсон гэсэн хараагүй арав гэнэ. Хүү нөхрийг чинь ажилд авуулээ уурхаад ямар юм инженерээр авъя гэсэн гин. Тэгэл нөгөө Виктор тэгээ тэр хөдөө очих чинь байрсан. Гэхдээ яг хоёр хотод байр өгч нөө гэсэн гин. Тэгээ бүр гайхсан нөгөө чинь бүр шокнд дараад. Тэгээд байртаа болоод нөхөр нь ажилд орсон заяа. Тэгсэн чинь хүүхэд нь бүр инээдтэй нөгөө цэцэрлэгийг нөгөө суглаагаар цэцэрлэгт оруулдаг шээ. Тэгсэн чинь суглаа нэгдүгээр нь цэцэрлэгт орсон. Тэгээ таны доо би бүр анх удаа бол өөртөө таны доо цаа тийм юм гэж юу гэдгийг нэг хэдийн бичэл ороход ийм гайхамшигтай тийм үг гэд. А дээрэс нь нөгөө хайрын дом гэж хэж байгаа. Энэ нь болохоор одоо шилээ зөвхөн 2027 онд байгаа юм байна. Нэг юм зүрхний зураг байна шүү дээ тий. Тэр нь одоо энэ 10 сарын 2027 онд байгаа юм. Хайрын дом гэхээр одоо юу гэсэн үг вэ? Хайрын дом гэхээр хань нэг хөсөө олох юм уу? Хөсөө олно. Тэгээ одоо айгүй хүмүүс ингэ чинь манай хүү одоо ингээл ажил гэрээ орно. Миний хүү одоо байртай, машинтай, ажил төрөлтэй. Тэгээ одоо ерөөсөө эмгтэнтэй танилцахгүй одоо нэг ишгэмэн одоо чи ямар арга хэмжээ нь авч өгөх гэдэг. Тэгээл хайрын домд нодог. Эргэжтэй ч жоох ичимх юм уу? Айгүй цөх орд. Аа маш гоё эмгтэчүүд айгүйх бол ордог. Тэгээл ингээ харахад л чи хэд оных ингээл би өөрийнхөө хүүхдүүдэд л одоо нөхөр ихнэр авч өгөх гэж байгаа юм шиг л хэд оных уу тамхи татлагүй ариг болгоо ингээл ямар ажилт гэдгийг чи муу төвшөлтэй үгээл ингээл нэг хонд мөнгөнд тарал танилцуулчмар санагдтыг. Тэгээ ганц хоёрыг бас танилцуулсан. Тэгтээ хэцүү юм билээ. Тэгэхээр яг хайрын домонд орсон хүмүүс ингээл дараад ингээл жирэмсэн ингээл хүү чи ямар сайн нөхөр болсон нэг бидний сургуулийн зураг шүү ингээл ямар сайн нөхөр олоо гэсэн. Тэгэхгүй яхан таны хайрын домонд ороод та өөрөө олчихсон шүү гэдэг байна. Тийм. Тэгэхээр хайрын дом нь бас шинийн нэгнээс 15-ны хооронд зөвхөн баасан гарагт орой 4 цагаас эхэлдэг. Тэгээл эрэхтэй бас нөгөө хайрын домоо зүгээр нэг италчуудын хийдэг дом хийдэг. Нада англи, итал, орсод хийдэг дом байдаг байхгүй. Тэгээд хэрэгтэй усаараа байна. Тус тустай байна уу тий? Хийгд домууд төр дэлхийн нийт юмнууд бүр аягүй сонирхолтой гоё. Тэгээ тэрийг ингээд мөрөөр хийгээд явж байхад маш олон хүмүүсийн хүсэлийг биелүүлсэн байдаг. Тийм. Өөр ямар дом байх вэ? Ингээд ийм гурван дом. А яг ийм үнцэн гурван дом байгаа юм байна. А яг тэр нь одоо энэ 10 сарын 17-наас эхэлнэ гэж ойлгох нь шүү дээ. 10 сарын 17. Шинэ нэгэн буюу одоо нохо сар юу лээ? Тийм нохо сар эсвэл хамт тэгээд бүр дээр нь бичсэн байна. Оо зөө зөө зөө. Гин гэхдээ айгу сонирхолтой бүх юм нь ингээд тодорхой байгаад байгаа юм байна тий. Тийм одоо нүүдэл суудлыг хийх гэж байна. Нүүдэл суудлыг засвар ажил хэрэг гэрлэлт хүртэл гэдэг. Тийм тэгээд нөгөө үс засхан ч байгаа гандын эдэд нам ушлах зарим юм гэдэг чинь би ингээд нам ушлаад юусоо надад үйлчлэхгүй гэж байна. Одоо чинь өнөөдөр гандын эдэд нам ушлах аяга онцгой өдөр байхгүй юу? Аа бас яг тэрийг ингээд харж байгаа даа. Тэгээд тэрийг харж байгаад номны зург энэ дандаа миний зохиол. Аа зөө зөө зөө. Тоод энийг гаргахад хэр удаан одоо жилийг зарцуулсан бэ? Ер нь гэхдээ анх ингээд яхад бол нөгөө Лилиан тогш Малазаас ингээд жинхэнэ календар нэрдэг байхгүй юу? Аа. Тэр нь болохоо зөвхөн над доот ч нэгэн нүүдэл судал гэрлэл ажил хэрэг гэд юм гардаг. Тэгэнгүүт нь би тэрэн дээр нь одоо нохо өдр тим сар тэмэгтэй сар үс асуулж болно, нам ушалж болно. Дамаа ажиллаж болно. Эцэгч арилгах өдр гэд ингээд юм хэрэггүй зүйд зүйл шатаадаг өдр хүртэл ингээд хөө таний юм одоо бүр багтахаа болдог гэдэг. Энэ миний зохиол. Энийгээр би зохиогч хийх гэсэн. Тэгэхээр бас их баяр үргээ. Энд их аюул олон жил болж байгаа тий. Тийм, бар жилээс эхэлж гарсан. Тэгэл одоо барыга тал бол 12 оноос эхлээд гарсан байх бол 10 оны бараг 10 гаруй жил юм байна тий. Тий, 12 жил гарсан. Тэгээд нөгөө бүгдийн базад ин гिचгэр нөгөө сарынхаа ажилла төлөвлөө тий, жилийнхаа ажилла төлөвлөсөн ч болдог тий. Одоо ингээд хүүхдтэй болдог гэдэг дээр хоёлаа би тэрнээс өөрөө асууя гэж бодлоо да. Зарим ээж нар ингээд айгүй олоод ингээд эндэд байдаг тохиолдол маш их байт юм байна. Яг ингээд өөрөө бас ингээд өхөл хүнд болоод ирэх. Тэр яагаад юунаас болдог? Тэр магадгүй одоо энэ дом дээр очиж хэлэх ч юм уу өөр засал ном гэхэ дом домог явлал яг хөө ингээл үн нисгэгч амир ид чидтэй ста нэр мундаг юм чи билүүлнэ гэж бодож хитрхи тэгж бити бодор а тэгтээ би бол ямар ч гэсэн ингээд тухай тухай юмнуудыг хийгээ явчихад айгу олон хүмүүсийн хүсэл биелсэн байдаг миний ч бүх хүсэл биелсэн ба а гэхдээ тэр нөгөө ягаад хүүхдний эндэд идэх юм уу эсвэл одоо нэг асуудал гараад хүүхдтэй болохгүй байгаа асуудал шалтгаан нь ерөөсө орон гэрээс орон гэрээ нөхрөөс Отим. Тий. Орны байрлал. Одоо Лилиан тогш анх фингшуугаа судалсан гэр өөрөө харууд их сурвалт өгсөн шүү дээ. Тэгчээд нөгөө юу байхгүй. Хүүхэд гарахгүй 8 жил болсон гэж байгаа. Тэгээд тэр фингшуугийн зөвлөгч аваад ороо хаалгуудөө өөрчлөө тэгээд хүүхэд болсон байхгүй. Ганц хүүхэд болсон тий. А тэгтэл нөгөө одоо чинь энэ танаа энийг ийм ингэсэн хөшиг шүү дээ. Одоо энэ жалиа зүв шүү дээ. Ийм жалиа зүв хөшиг бол альбан газар бол болно. Гэхдээ ингээд онголоод одоо ингээд нэг хурц ирэнгүүд байна да. Тий. Ийм ирэнгүүд орлоо харж байвал айгу өвдөх магадтай хорц юм гэсэн үг.
Одоо ингээд шкаф байлаа гэхэд энэ 90 градус ирмэг одоо ингээд орлооч нь шууд ингээд тулж ахсан бол бас хүүхдэд болохгүй байх магадлал их хэвчтэй. Аа яг толгой дээгүүр чинь ингээд орны чин дээгүүр ингээд дам нуур байдаг шүү дээ. Сүүл юм байд дам нуур талсан. Дам нуурны дор унтаад байвал бас хүүхдэд болохгүй байх магадлал ихтэй. Маш ол хүчин зүйл нөлөөлнө. Тэгээд нөгөө хааллахтай согтолцож болохгүй орно. Одоо хаалга ингээд байлаа гэхэд өөдөөс нь ор ингээд чийж болохгүй ингээд болохгүй. Холоос бол харагдаж шүү дээ. Одоо энэ хаалга байлаа гэхэд энэ тал дэж болж байгаа юм шиг. Тэгээд давхар ээлтэй зүгүр байна. А дээрэс нь тэр бэрийн зурхаа тэр ихнэр нөхөр хоёрын хоорондын одоо нөгөө бие махбод нь хэрвээ дайсганчуд бас хүүхдтэй болох магадлал байдаг. А гэхдээ тэр засаж болдог уу? Болно. Тэрийг л бид судлаад байгаа юм шиг л. Тэгээд тэр одоо тусгаад их зам гэж хэлээд өгөн дээр ийм өнгийн дээр тэрлэргээ тусгаа юм дэрэнд хийдэг юм тусгаад дом юм байдээ. Тэгээд тэр нөгөө цагаан одоо төмөрч гэдэг юм уу? Шарын шороо улаан галч ингээ тэр ингээ дэрэн дээр очих гээд дэр чи ямар ич гэдэг юм ойрын хэд тоног унтааг үгээр яваа таны дэргэд ирсэн чи унтлаа гээд гэх шин ингээ бид нар айгүй олон талаас нь судалч хүмүүс туслах хийжээж байгаа. Тэгээд ерөнхийдөө бас айгүй нэр хүндтэй байх нь байгаа. Аа. Харин яг нөгөө имлэгийн одоо зүгээс бол ингээ шинжилгээ бүх юма хийлгээд ахад зүгээр байгаад идэг хэрнээ маш олон жил болж дээрэс нь гэр бүлийн харилцаанд айгүй гой доктортой айгүй гой байгаа хэрнээ хүүхдээ олох го тохиолдлууд бас би яг хаа миний иргэн тойронд бас байна л та. Тэгэхээр магадгүй надаас асуугаа. Тий. Тэгээд тэр нэг юм ерөнхийдөө орон барьны зөвлгөө авцсан тэр нэгдүгürt хоёрдугаар болохоор нөгөө юу эхний нөхрийнхэн бэрийн зурхаг зурулчих гэдэг. Тэр надаас өргөн зурдгүй. Оо за. Тэгэд манах чи ерөөсөө гурван газар ажиллаж байгаа. Galaxy төвийг нөгөө наатам центрийн зүү хадлаа гэж Galaxy тэнд байгаа. 3 дугаар хоолны нөгөө усан өргөлөрийн арталд амтны дэлгүүрийн нэг булант ингээд орцсон. Хоёр байгаа. Тэгээд манай хол нөгөө өргөөгийнхаа баруун талын хэшиг төв юм. Одоо хэшиг төв гэдэг хайгаа ийш шиг баруун жоохон баруун талаар нөгөө компьютер зон хаягтай болцсон шүү. Тэгээс яг хуучин 3 давхар шилэндээ байж л байгаа. Дээд хайг нь өөрчилсөн. Уул наацын бингшүүгийн хайг нь бол хэвэр байгаа. Тэгэд энэ 3 газар ахгүй. Тэгэхгүй сүүлийн үед айгүй олон хүмүүс бас ингээд бингшүү үнэрэг яриад. Тэгэхээр нөгөө сургууль соёлын төгсөөг юм өртлөө зүгээр энийг нэг зарчих гэл ингээл явдаг хүмүүс оширцсан. Тэгэл миний нэрийг байж зүгээр залин хүртэл гарсан. Оо ямар байна. Тана Баян онгортын гişүг чин байгуулж үгээд нэг настай хчээс мөнгө цалин авсан. Ухнаагүй над дээр иржсэн. Хүчи гэдэг тэгэхээр би бол хамаагүй ш нь гоо. Гişүг гэдэг үгийг дамжуулдаг. Дамжуулахар хэшгээ болчихгүй ш дээ. Тэгэхээр тэр яг найдвартаа одоо энэ дор гарч байгаа хайг утснаас сайн асууж лавлаа гэдэг үг. Тэгээд хөөхтэй болох магадлал байгаа. Баярлалаа тийм. Домонд ороод орныхаа барилгыг өөрчилдөг ч юм уу те тэгээд тэгвэл маш зүгүр гэсэн. За маш их баярлалаа. Аюу гоё юм байна. Аюу сонирхолтой. Хөгжилтэй бас би ч нэгэн саяны гаралтын дээр бол ерөөсөө түүх яриалаасаа баярлалаа. Аюу гоё. Та маш их баярлалаа. Бүр ингэ илүү гоё дэлгэрүүлж бас ярилцсад бас нэлээд урт цаг зарцуулах тохиолдож байна. Маш олон юм байгаа. Тийм богино хугацаанд бас үзэгчтэй мэдээлэл хүргэж чадсан гэдэгт итгэлтэй байна. Өнөөдөр Ази фэншн холбооны тэргүн хэшиг жаргал манай зочноор оролцлоо. Маш их баярлалаа. Тэгэд олон хүнд бас их том мэдээлэл хүрч чадж байгаа гэж бодож байна. Даавар гаргаж байгаа цаар та бүхэн мань холбогдоорой. Тэгэд танд бол хамт олонд нь амжилт хүсье. Баярлалаа. Чамд бас ирүүлэн газ жаргалт бүхэн хүсээрээ. За маш их баярлалаа. Календар бэлгэлж байгаа шүү. Оо баярлалаа. Үтэн аваасаа. Зүгүр зүгүр. Угаасаа үгий гэж бодсон. 11 сард тэр нэг зурглалаа харж байгаа. Наад чи маш олон мэдээлэл байгаа шүү. За маш их баярлалаа. Бас ийм гоё календар байдаг юм биш үү. Цаглуур. За тэгээ хамтаа үзэж та бүхэнд баярлалаа. Хэсэг хормын дараа дараагийнхаа зочидтай студид ирэх болзой.